За сайн байцгаана уу. Тэгээд та бүхэндээ бас өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээд өнөөдөр бүгд хамтдаа 4-р хичээлийнхоо үргэлжлэлт хичээлийг бүгд хамтдаа үзье. 4-р хичээл 2 хувааж үзсэн байгаа. Өмнөх нь энэ бүтэ бив судлаа. Номын ерөнхий тоймтой бид нар ажиллаж ерөнхийдөө бид нар ойлголтыг авсан бол одоо үргэлжлүүлээд үндсэн хичээл байна. Зөвхөн байдлын төлөө өсөж цангагч хүмүүс ерөөлтэй юм. Учир нь тэд хаглуун болох болно гэд энэ ишлэг бүгд хамтдаа задлаж хамтдаа үзнэ. За. Зөвхөн байдлын төлөө өсөж цангагч хүмүүс ерөөлтэй юм. Учир нь тэд хаглуун болох болно гэд. За энэ дээр зөвхөн байдал ба ерөөлтэй гэдэг үгийг та бүхэн Библи дээр тэмдэглэгээгээд бас ялгаж бичээрэй. Тэгээд энэ дээр нэг хүнийг бас төрсөлт гэж оролдлоо. Маш их ангад сонгосон газар, ангал хоосон газар төр энэ зөвхт байдлын усыг зөвхт байдлаас ундаалж байгаа. Нэг ийм хүний төрсөл. Тэр үед энэ бид нэг өнөөдрийн хичээл юм байна. Ийм хүний талаар бид одоо үзэх гээд байгаа юм байна. Зөвхт байдлаар ангад сонгосон тийм усад ерөөлтэй яа. Тэгэхээр энэ зүгээр бид энэ хичээл явах туршид энэ зургаар ингээд харагдчихэвэл бид нар бас нэг зүйлийг бодтолоо гэдэг. За тэгээд энэ дээр би нэг хэдэн зөвхөн байдлын төлөө хөсөж цангч хүмүүс энэ дээр би нэг хэдэн асуулт тавьмаар байна. 6 асуулт тавина. За энэ асуултын дагуу 6 асуулт. За энэ дээр гарч байгаа хүмүүсд нь хин бэ нөхөр? Хин ямар хүмүүс байж байгаа нөхөр? Зөвхт байдлын төлөө хүнсэж байгаа хүмүүс. Тэр зөвхт байдал тарахан хүртсэн гэсэн хүмүүс бол би агаан биш та. Харах юм бол тийм үү? Зөвхт байдлын тэр стандарт хэмжүүрт хүртсэн тийм хүмүүс биш. Хараахан түүний төлөө хүнсэж чангаж байгаа тийм хүмүүс. За хин гэдэг тэр ийм хүмүүс байна. Тийм хүмүүсд ерөөлтэй вэ гэж ихнэ хэлсэн байна. Тэгэд энэ хүмүүсүүдэд одоо юу амлагдсан бэ гэхээр хангалуун байдал амлагдсан байна. Хангалуун байдал. За энэ дээр би юу гэж бичижээ? За өмнөх хичээл дээр би нөө та нарт ажилтны 6 асуултыг ямар нэгэн текстнэр энэ асуултаар дамжуулж банк асууж байгаа нь ямар үр дүнтэй гэдгийг ярьжсэн бол одоо нэгөө би за хэрэгжүүлэлт болгоод өөрөөр энэ зүйлийг бас харуулах хичээж байна. За юу амлагдсан бэ гэхээр хангалуун байдал амлагдсан байна. За энэ хэрхэн дараагийн хэрхэн гэдэг асуулт яаж? Тэгвэл амлалтыг хүмүүс харах юм бол энэ амлалтыг ер нь хүмүүс яаж хүлээж авах нь гэж байна. Хэрхэн хүлээж авах нь вэ? За тэгвэл энийг бид нүсэж цангаснараа энэ амлалтыг хүлээж авах нэ. Тэгээ бидний асуулт тавих юм бол ингэж харагдаж байна гэсэн үг. За бид нар асуулт тавихгүйгээр зөвхөн унших юм бол ой авт тэгээд яг л ийм юм байна. Ойлгомжтой байна гэж хардаг бол бид нар асуулт тавьснараа илүү нарийн нарийн тэр хүн анзаарч хараадад байдаггүй. Тэр бичээсээс бид тэр нарийн зүйлийг олж харах боломжтой. За амлалтыг хэрхэн авч аавна гэж юм гэхэлэр өнсөд цангаснараа авах юм байна. За яагаад үнсэх ёстой гэж? За яагаад зөвхт байдлын төлөө үнсэх ёстой юм болов? Үнсэх ёстой, үнсэх ёстой бай. За яагаад гэдэг асуулт юм бэ? Зөвхт байдлын хүртэж тэр ерөөхдхийн тулд яагаад заавал үнсэж цангах ёстой юм бэ? За тэгж амьдрмааргүй байх шүү дээ гэж. Өнөөдгийн итгэгчнэрээс асуух юм бол та хэрхэн өрөвдмөр вэ? Та хэрхэн зөвхт байдал хүрмээр вэ гэвэл
Тавдаг. Сайн дураараа би өнсөд цангийн маш их тэр зүйлийг ингэж хариулах хүн ер нь хэрэг байгаа болоо. Яагаад гэвэл түлэндээ бид хариулт нь яаж олж болж байна? Тэр өнөөдрийн хичээл бол ер нь яагаад гэдэг асуултанд нийлүүлэх хариулт олж авахын тулд байх нэ. Одоо л харахад бол яагаад гэдэг асуултанд хариулагдах тэр хариулт бол одоо хондоо харагдахгүй байна. За энэ хичээлийн төгсгөл бид тэр яагаад гэдэг энэ асуултанд бид тэр хариултыг олголно. За өнөөдрийн хичээл юм байна. Сэтгэл гол сэтгэл юм. Тэр зүвт байдал гэдэг бол ерөнхийдөө Бурхны хүслийг ерэн хайж байгаа. Бурхны нөтөө Бурхны хүслийг ерэн хайж байгаа. Тэр жишээ. Бурхны юу шударга, юу үнэн бэ гэдгийг байдлыг Бурхны шударга үнэн байдлыг холбоотой зөвхөн байдал гэдэг юм байна. За энэ бол за тэгвэл өнсөд цангах хүмүүс. Тэг өнсөд цангал гэдэг бол ерөөдөө бидний хүмүүстэй хэрэгцээ хангалан болох. Цангасан үнд ус өг хэрэгтэй, ядарсан үнд амралт хэрэгтэй. За тэгвэл нэг юм. Тэр зүтгүүд гэдэг үг маань ерөөдөө Бурхны хүслийг илчлэхэд тохиромжтой. Зөвхт байдал. Хүмүүс өөрөө хүмүүсийн бодлоор зөвхт байдал биш. Бурхны зөвхт байдлыг хэрэг хайж байгаа юм шиг. За өнсөд цангах гэдэг нь бол эргээдээ бидний махан биений хэрэгцээ хүсэл байгаа шүү дээ. Энэ хүн хэрвээ махан биеэр маш их өнсөд цангаж байгаа. Тэгвэл үний хэрэгцээ бол ус суух хэрэгтэй. Үний амьдралын хамгийн чухал хэрэгцээ бол аливаа зүйлээр дутагдах, гажигдах ёсгүй. Бид хэрэгцээ байгаа. Тэр хүн хийний хэрэгцээ нэгдлөө талах ямар үнэтэй ч вэ хамаагүй ус ямар үнэтэй байсан ч хамаа байхгүй $1,000 байлаа гэж бодъё. Усны өмнө $1,000 байлаа гэж бодоод энэ хүн за боли цагтаа ус ч юм бол нэг $1,000 би авчгаа дүгэлээ. Одоо 1000 болсон юм бол $1,000 болсон юм бол болие гэж бодоод уухгүй. Ямар ч хүнээр амаа авахгүй тэр хэрэгцээгээ хангахын тулд тэр хүрт хэрэгтэй байхгүй. Талх хичнээн үнтэй осон чамаахгүй. Тэгээд худалдаж авахаас өөр байхгүй. Яг тэр махан биений хэрэгцээ гэдэг бол бидний сэтгэлийн үнийг шаардж байгаа. За тэгэхээр энэ дээр би юу хэлэх гээд байна гэхээр яг үнтэй адилхан бидний доторх сүнслэг байдал маань зөвхт байдлын төлөө яг үнтэй айлхан тийм ямар ч үнээр хамаа байхгүй ямар ч золиос арга байхгүй бидний сэтгэлийн үнтэй тэр сэтгэл ханамжтай байдлыг бид тэр олж авах хэрэгтэй байдаг. Энэ зөвхт байдлыг үн ямар ч үнээр хамаа байхгүй бидний сэтгэлтэй ханамжтай байх хэрэгтэй. Бидний сүнсний хэрэгцээ юм. Тэгэхээр зөвхт байлын төлөө өөсөө цангах гэдэг бол ерөөдөө бид нар сэтгэл хангалуун сэтгэл ханамжтай байдлыг ерэн хайж байгаа хөөхгүй. Энэ бол ингээд дүүрсэн байх хэрэгтэй. Тэгэхээр хүний зөрсдөлд нэг л ямар дутагдаад хоосон байгаад хорл бид нар ямар нэгэн зүйлээр ингээд ангад цангаснаа мэдэрдэг. Хоосорсноо мэдэж амьдэрдэг. Тэгээс үүнтэй ядуу хоосон байгаагаа мэдээд гашуудаад өмнөх хичээлүүдээр бид ярьсан бол одоо энэ хэрэгцээ дүүрэх хэрэгтэй байхгүй. Тэгээ нэг асуулт байна. Тэгээ та өнөөр одоо яг итгэвч хүнийхээ хувьд итгэвч биш хүн ч гэсэн та сэтгэл хангалуун байдгүй. Хэрэв үгүй гэж хэвэл бидэрт нэг юм асуудал байна гэсэн үг. Нэгт За бид
буруу зүйлээр үлснээсээ болж сэтгэл ханамжгүй байдал. За мөн нөгөөх нь бид буруу газраасаа сэтгэл хангалтын хангалуун байдлыг сэтгэлийн хангалуун байдлаа байдлыг хаягаад байна уу гэдээ асууя л да. Бид бодох хэрэгтэй. Бид буруу зүйлээр өнсөд өнснөөсөө болж байдаг. Байна уу? Эсвэл бид буруу газраасаа сэтгэл хангалуун байдлыг ирэн хаягаад байна уу? За. Цуглаан дээр ирчээл. Номдоо сонсоо байж л таны бодол санаа төр чинь шал өөрөө бодоод бодогдоо тэгэл. Таатай цог газраа байгаа ч гэсэн таны бодол санаа төр чинь нэг зүйлээр тутагдал өнсөд байна. Яагаад гэвэл та буруу зүйлээр таны бод санаа буруу зүйлээр өнсөж байгаа байхгүй. Тийм учраас ямар ч сайхан тансаг сайхан байдалд орсон ч гэсэн хүний зөрчил нь ямар тутагтаад иддик. Энэ бол нэг бол буруу зүйлээр өнссөн. Нэг бол та буруу газараас сэтгэл хангалуун байдлаа хайгаад байна. Шавуу цэнгэний найр надам шавуудаг газар очичоол бурхны зөвхөн байдлыг би хайгаад байна гэвэл энэ бол бас утгагүй. Тэр өөрийгөө бодох хэрэгтэй гэсэн үг. За тэгэхээр Есүс нэг зүйлийг хэлсэн байна. Йохан номын 7 дахь бүлэг дээр хэрв цангасан хүн байвал над руу ирж ухтаа гэж. За би энэ зүйлийг уншчихъя. Баярын өдөр болох сүүлчийн өдөр Есүс зогсоод хашгиран хэрв цангасан хүн байвал над руу ирж уухтун. Надад итгэдэг хүн түүний дотроос амийн усны гол урсах болно гэж сударт хэлсэнчлэн байх болно гэвэ. За энэ зүйлийг хэлсэн байна. Тэр Есүс нэг тэр тухайн үед бид хамс эдэнийг бид харах юм бол майхан баяр ойртож байсан. Майхан баяр болсон. Тэгээ Ерөслийн мотод маш их хөдөл хөдөлгөө. Хүмүүс янз янзын хэрэгцээнийхээ зүйлийг олж авах гээд баяр зориулаад баяраа тэмдэглэх гээд. Тэр өнөөдөр бидний ойлголт бол шинэ цагаан сар болох гээд цагаан сарын хөл хөдөлгөөн хүн болон ингээл ямар нэгэн зүйлийг ирэн хайгаал маш их завгүй явждаг. Тэнд бол хүн болгон л тэрийг аваарай, энийг аваарай гэл бараагаар хямдруллаа, ийм боллоо, хуурваарай гэл янз янзын зүйл байдаг. За Есүс ч гэсэн тухайн үедээ бас яг олны дунд ороод зүвт байдлын талаар энэ хувцсыг бол зарж байгаа байхгүй санал болгож байгаа байхгүй усыг тэр усыг тэр энэ Есүс шин талдаж хэлдэг байхаар зүвт байдлаар цангасан хүмүүсийг дуудаад байна уу хэрв цангасан хүн байв гэж аахгүй цангасан хүнийг хүн болгоныг дуудаж байна тэр энэ дөр бол Йохан номдэр бол ямар ч зүвт байдлаар цангасан хүн тэр энийг бүгдээр илүү сайн ойлгохыг бол ямар хүмүүс Йохан номын 4 дахь бүлэг дээр нэгэн самар эмэгтэй цангасан эмэгтэй хотод дээр очиод байж л Есүстэй уулздаг. Есүс сон тэнд сууж байсан. Харин самар эмэгтэй очиод тэр халуун үдийн нарнаар тэр усах гэж тэрдээ тэр очисон чинь Есүс тэнд суучсан. За тэгээд Есүс хэлсэн. Энэ уснаас уух хүн бүр дахин цангах болно. Харин миний үг тэр усныг уух хүн бүр дахин хижээд цангахгүй. Түүний дараас мөхөд ариулсан гарах болно гэдэг ийм утгатай үг хэлдэг. Тэгэхээр тэр эмэгт самар эмэгтэй хизээ түүлд тэр уснасаа надад өгөөч гэж хэлсэн байдаг. Түүл би дахиж энэ удаан тэр ирэх шаардлагагүй шүү дээ гэж. Тэгэхээр тэр эмэгтэй дотор юу болж байгааг
цангасан эмх тэр эмхтэйгээр бид төсөөлж харах юм бол тухайн үеийн хүмүүсүүд хүн болгоны дотор нэг л тийм зөвхт байдлаар цангасан бурханыг эрен хайсан тийм сэтгэлтэй хүмүүс тухайн үеийн нөхцөл байдалд бол их харагд байсан. Тэгээ тэр нэг өдөр тэр нэг гайхамшигтай тэр нэг өдөр нь Есүс тэр эмхтэйтэй уулзсанаар та нарын тэр хайгаад байсан тэр бурханыг ярин хаачихсан бурханаас ирдэг тэр зүвт байдлыг хүсэмжлэн хүлээжсэн тэр зүвт байдал чинь тэр бий байна гэдэг өөрийгөө танилцуулснаар тэр эмхтэй сүмсэн дотроо тэр зүвт байдлаар ямар их хүсэд сангаж байсан эмхтэйг бид тэр эмхтэйд зүүүлж болох байхгүй. Есүс хэлж байгаа тэр Самар эмхтэйтэй хэлсэн тэр одоо тэр усыг авч ууснараа та нар мөнх амьд хүртэл тэр хангалуун болох болно гэдэг тэр санаа хэлж байсан. Хангалуун болох болно. Төрөлт болно гэж. За тэгээд Есүс энэ Иохан номын 7-р бүлэг дээр байгаа энэ үйл явдлыг бид хаан сэтгэв бид тэр утас байдлыг харах юм бол тул бүтэр Захариа намын 14-ийн 16-г бид хамтдаа уншиж үзье. Иерусалимыг товтлохоор ирсэн бүх үндэстний үлдсэн хүн болгоно жил бүр ирж түмэн цэргийн эзэн болох хаанд мөргөн майхан баярыг тэмдэглэнэ. Түмэн цэргийн эзэн болох хаанд мөрөхөөр Иерусалимд ирдэггүй газар дэлхийн ямар ч гэр бүл дээр бороо хоргүй байх болно гэж хэлсэн. За энэ дээр юу хэлж байгаа хөөр Иерусалимд бол тэр дайнаас хойш осолтоос хойш хүн болон ирж тэр Иерусалимд хаанда хүндэтгэл мөргөж баярыг хамтаа тэмдэглэх болно гэж. Майхан баяр болж байгаа нь Бурхан бидний тунд байна гэсэн тэр баярыг хамтаа чөл болон тэмдэглэдэг ерөөчдийн баяр гэдэг байна. Энэ бол хараа дараа 7 сард болдог уу яруу байна шүү дээ. 7-р сард болдог. 7-р сард нэрхэт энэ 3 баяр болдог. Тэр баярыг хамтаа тэмдэглэхийн тулд Галил аймаг бусад аймагуудаас ингээд бүх хүмүүс Иерусалим хотоор орж ирж дайрч тэнд хамтаа баярж бурхандаа мөргөдөг тийм баяр байна. Тэгээ энэ дээр нэг хэлсэн үг нь Иерусалимд ирдэггүй газар дэлхийн ямар ч гэр бүл төр бороо хоргүй байх болно. Тэгээ тэр хүмүүс яг ирж байгаа бас нэг зөвлөмсөөр бороо хураар дүүргэдэж тэр өнсгөлөн байдлаас гэтлэгдэхийн тулд хэрэв ирэхгүй бол танай гэр бүл төр чинь тэр ганг ачгийн тэр зэрч чинь тэр бороо мэт бурхны тэр бороо буухгүй болно гэж хэлж. Тэр хүмүүс цангасан хүмүүс тэр бороо дотор дүүргэдэхийн тулд тэр майхан биер дээр бол ирж тэр сэтгэлийнхэн тэр дүүргэлтийг хүсэж байгаа байхгүй юу? Бурхны ярин хайх тийм сэтгэл хүмүүс байгаа гэсэн. Яг үүн дээр нь Есүс энэ урилгаа хэлж байгаа байхгүй юу? Над руу ирээ. Над руу ирсэн үед би таны үнгүүгээр өгнө гэж. Энэ бас зөв байл бас их үнгүү өгнө. Тэр юм битэр уншсан. Тэгэд мөн 10 Захариа 8-ийн 12-ийн 10 дугаар бүлэг дээр энэ эсвэл тэр юу гэж байгаа хэр би нэгүсний гуйлтын сүнсийг Давидын гэр дээр Иерусалимийн оршин суугчид дээр асгана. Тэгснээрээ тэд өөрсдийн жадалсан намайг харна. Тэд ганц үгийнхэн төлөө гашуудж буй юм буюу нэгэн мэт түүний төлөө гашуудан ууган хүүгийн хоноос асгартал үйлдэг шиг түүний хоноос асгартал үйлдэх болно. За энэ дэр гарч байгаа нөгөө намайг түүний гэж хэлж байгаа хүн болохоор энэ нөгөө нэг Христ хэлээд байгаа байхгүй. Есүс. Есүс өөрийг нь хэлж байгаа. Тэгэхээр юу гэсэн энэ дээр гарч байгаа хүмүүс тэр Иерусалим хотод яг ч ирж байгаа байхэр өөрийн аврагч тэр Христийг таних. Тэндээс тэр харна. Тэр түүний төлөө гашуудж үйлнэ гэж. Тэгээ тэдний хүсэн хүлээжсэн тэр Христ тэдний дунд зогсоол хэрэг цангасан хүмүүс байвал над руу иж надаас уухтун надад тэтгэдэг хүний төрөөс мөх амин төрөх тэр амин болго ариун ус болно гэдэг энэ үйлсийг хилээд байхад тэнд тэр олон хүмүүсийн дундаас хэрэг
түүнийг олж харж байгаа ч юм байхгүй, тоож байгаа хүн ч байхгүй, ян занз л хүн байсан. Харин тэр зүрх байдлыг үнэхээр ерэн хаажсэн, тэр захарааны юм дээр хэлсэн байсан шиг бурхныг ерэн хааж, бурхныг хүндэтгэхээр ирсэн зүрхлэр ерэн хаажсэн хүмүүс байсан бол харин түүний энерги цаг үйлсийг бол сонсож, түүний үйлсийг хүлээж авч байгаа. Ийм учир, ийм үйл явдлын батар болж байгаа. За тэгвэл цаашаа өргөжлүүлэг бүтээр бүл Матаномын 6 дахь бүлэг дээр бидний уншдаг, байнга уншдаг нөгөө юу та нар юу идчих хуулаа, юу өмсөх хуулаа гэдэг бидний нэшлийг бүгд хамтдаа нэг уншъя. За бид нар энийг уншихаар бид нар эндээс бид нар юу арах гэдэг вэ гэхээр за уншиж үгэй. Тиймээс бид юу идэх вүлээ, юу уух вүлээ, эсвэл юу өмсөх вүлээ гэж бүгд санаа зов. Харин үндэснүүд энэ бүх зүйлийг чармай хайдаг. Тэнгэрлэг эцэг тань та нарт юу хэрэгтэй байгааг мэддэг юм аа. Харин нэхлээд түүний хаанчлал болон түүний зөвхт байдлыг хайх тун. Тэгвэл энэ бүхнийг та нарт нэмж өгөх болно гэсэн байна. За энэ дээр юу ярьж байгаа хүлээ нөгөө. Бухны зөвхт байдал ба түүний хаанчлал. Тэгээ бид нар зөвхт байдлантай бид нар нэмж юу болох вэ? Харж байгаа нөхөр хаанчлал өгнө шүү дээ. Бухны хаанчлал. Зөвхт байдлыг хэрэг хайна гэдэг бол бас бид нар бухны хаанчлалыг хэрэг хайж байгаатай. Бухны хаанчлал бол энэ зөвхт байдал дотор байж идэг. Зөвхт байдал нь энэ бурхны хаанчлалын нэг хэсэг. Бид зөвхт байдлын төлөөх сэтгэл зөрөлд тий зориулж түүнийг хүсэмжилж ирэх хайхгүйгээр бурхны хаанчлалыг босгоно гэдэг бол энэ бол боломжгүй зүйл. Тэгээ бид эндээс бас нэг зүйлийг харж байна. Бидрийг зөвхт байдлыг төлөх сэтгэлийг тэр зөвхт байдлын төлөх хангалуун байдлыг дуршлыг нурааж яддаг нэг зүйл гэж юу байв нэхэр энэ зүйл харагдаж байна. Бидний санаа зовлтоо тахгүй. Санаа зовлт. За би энэ дээр бич. Бидний санаа зовлт маань бидний нөгөө нэг зөвхт байдлын төлөх хэрэг ажилласан тэр өнсгөлн хангалуун байдлыг мэн нурааж идэг. Энэ зүрхэч ингээ дуу хоосолч идэг бахна штэ. Овоо дүргээ үйжэл бидний санаа зовлтууд магаш юу өмсгөлээ, магаш юу өмсгөлээ, юу уух үлээ, магаш би ажилтаа байх уугүй байх уу, тэгээ цалин минь амьдралд хүрэлцгүй яах уу гэд маш олон санаа зовлтууд байдаг. Тэгэхээр энэ зүйх зүйлс болж санаа зовлт биднийг энэ зөвхт байдлыг эрийн хагаад цаад болдог. Ганц зүйл бол санаа зовлт. Тэгээ бид эндээс бас нэг зүйл юу харж байгаа нэхэр бидний эрийн хайж олж авах хэрэгтэй байдаг зүйл тэрийн санаа зовснороо бид нар юу өмсөх, өмсөх, уух, өмсөх идэх энэ олон хүний хэрэгцээ байна шүү дээ. Өнсөлөнгөө дарах хэрэгцээтик бид нар энийг эрийн хайх хэлбэрийн нэг гэж хэлж яануу. Эсвэл зүгээр эсвэл өөр ямар нэгэн зүйлийн дагуу бүтээгт хүм байна уу? Тэр бухны хэл цагаа өгнө. Та нар энийг эрийн хайх биш. Махан бие яаж хэрхэн яаж тордох вэ гэдэгт анхаарал тавих биш. Харин зөвхт байдал дээр анхаарал тавьснараа та нарын энэ эрин хайгаад байгаа энэ сэтгэлээ төрөх гэдэг энэ байгаад байдал чинь энэ чинь бол зүгээр л үр дагавар, үр жимс нь. Энэ байдлыг бидэнд ойлгохын тулд тэгэхээр бурхан уд хүний махан бед хэрэгцээ байгаа өмсөж цоох идэх уух нь буруу гэж хэлэхгүй байгаа. Энэ бол хүний хэрэгцээ. Гэхдээ үүнийг эрин хайх гэж өнсөж цангах бүр ингэж явах биш. Харин бурхны зөвхөн байдлыг ер нь ер хайсан тэр сэтгэлээрээ
явсан хүнд бол эдгээр бүх зүйлс нь өгөгдөх болно гэж. Тэгэхээр зөвхөн байсныг зөвхөн байдлыг хэрэг хайснараа хүний тэр хэрэг хайж юу өмсөж идэх вэх үлээ гэдэг зүйлүүд нь нэг эсвэл нь бутаа дүүргэдэг ирэх байхгүй. Тэгэхээр хүн сэтгэлийнхэн гүн сэтгэл ханамжтай амьдралыг хайгаад байдаг шалтгаан нь эдгээр зүйлүүдээс хайгаад байдаг. Би хэрхэн яаж сайн сургуульд орох уу, сайн боловсрол эзэмших үү, энэ нийгэмтэй мөр зэрэгцээ амжирах уу, энэ дээр анхаарлаа тавьснаас болж энэ бидний сүнслэг байдлаас бидний маш их холдуулдаг. Харин бид нар эсрэгээр бурхан руу хараагаа чиглүүлж бурханы хаашлын бодлогоор бодлоо анхаарлаа хандуулснараа үүнийг ярих хаан бол бусад бүх зүйлүүд нь бидний хайгаад байгаа зүйлүүд нь бидэнд өгөгдөх. Тэгэхээр итгэж хүмүүс юу бол бид нар харин үндэснүүд шиг энэ зүйлийг ярин хайхгүй зан зүрт байдлын тул өсөх сэтгэлтэй баграхтай. Энэ санаа хэлж байна. За мөн дуулал номдэр дуулал номын 119 дэх бүлэг бол ерөнхийдөө баг тэр чигээрээ бурхны үгийг хүсэмжлэн хүлээж байгаа бурхны үгийг хайрлаж байгаа тэр хүмүүсэд тэр дуулал байгаа. За би эндээс нэг жишээг нь уншъя. 1-8-ыг уншъя. Явтал үйлдэл нь гэмзэнгүй. Эзний хуулиар явахч хүмүүс юутай ёроолтэй вэ? Түүний гэрчлэлүүдийг сахин. За өнсөж байгаа хүмүүсүүдийн нэг зүйл нь болохоор гэрчлэлүүдийг сахин гэдэг бол бас өнсөж цангаж байгаа нэг хэлбэр хөн. Түүнийг бүхий л зүрхээрээ хайгч. За бүхий л зүрхээрээ хайгч хүмүүс юутай ёроолтэй вэ? Тэд бас ямарч шудраг бусыг үйлдэдэггүй. Тэд түүний замаар явдаг. Бид нэр хичээнгүй л сахиулахаар та өөрийн тушаалуудыг тогтоосон юм аа. Таны зарилгуудыг сахихаар замууд минь бат тогтоосон. Тэгвэл таны бүх тушаалуудыг анхаарах цагт би ичихгүй. Таны зөв шудраг шүүхээс сурахтаа би шулуун шудраг зүрхээр танд талархах болно. Таны зарилгуудыг сахин биелүүлэх болно. Намаг бүр мөсөн бүү орхооч. Харагтун. За тэгээд харагтун. Би таны тушаалуудыг хүсэмжилж байна. Өөрийн зөв шударгаар намаг сэргээ гэж. 12 дахь эшлэл дээр. За. Өө эзэн та өөр ёроолтэй. Өөрийн зарилгуудыг надад заагаач. За тэгэхээр эндээс бид нар юу ярьж байгаа нөхөр дуул номын 119-ыг би та бүхэнд байна гэсэн үг санал болгох гэж байна. Та гэрийн даалгаврт би танд өгмөрөө. Дуул номын 119-ыг уншхаараа энд бүхий л зүрхээр гэдэг үг байгаа. Бүхий л зүрхээр гэдэг энэ үгийг та дуулал 119-ийн үлгээс энэ 147 ашлал байгаа хгүй энэ дотор эдгээрээс тань ашлалтыг олж бичээрэй. Бүхий л зүрхээрээ энэ бүхий л зүрхээрээ яасан байх нь вэ? Бүхий л зүрхээрээ таны тушаалуудыг ерэн хайсан, бүхий л зүрхээрээ таныг магтсан, та бүхий л зүрхээрээ. Тэгэхээр энэ зүйл хэдэнд байгаа. За тэрийг хаанаас эхэлж яах вэ? Би тавханд зураас эргэдэг би нэг зүйлийг эхлээд бид саний нэг дуул номын 119 хэлсэн байгаа. Сайн уншигдсан байгаа. Дуурасны 2 дээр байж байна. За тэгэхээр энийг тав хүнгээд ишлүүдийн доор ингээд бичээд 2 дээр нэг байна. За энэ дээр юу гэж байна вэхээр түүний гэрчлүүдийг сахин түүний бүхий л зүрхээрээ хайгч хүмүүс юутай ярилтав вэ? Бүхий зүрхээрээ хайгт. Зарим зүрхээрээ хайж гин, бүхий зүрхээрээ хайж гин. Өөр хаана байна? 10 дугаар эшлэл дээр байна. Энд дээр өгөөж өгнө. Би бүхий зүрхээрээ таны эрен хайсан гэсэн. За тэгэхээр өнөөдөр зүрх байдлын төлөө өсөж цангаж байгаа хэлбэр байгаа хөөхгүй. Энэ хүн бүхий зүрхээрээ эрен хайдаг.
Энэ үнийг бид нэ олж цааш өргөжлүүлээд ингээ та өөртөө нээж болоорой. Тэгснээр та энэ 119-ыг унших бүлийг уншихтаа зориг тавьж унших юм бол таны бүлийг аюу амарх амжилтаар хийж дуусна. Та төвөгтэй санагдахгүй байх болно. За тэгээ бид нар эцсийн дүгнэлтээрээ бид харах юм бол за бидний ер нь эдгээр зан чанарууд төр хэрэг байна. Зан чанарууд. Бидний зан чанарт энэ нь байна уу? Тэвэрс асуугаа. Тус намын 119-ыг уншихаараа энэ төр таньны үгийг би өнөхөр хичээлээ үглээ ирж хаах гэж миний нүд мөн өртөл бүр гархилж өдөр тэгж их бүхний ерэн хайсан хүний бол байгаа хөөе. Тэгээ энийг уншиж чад 119-ын бүлгийг уншиж чад та өөрийгөө бодоорой. Та бурхны үгийг хүсэмжилж цаг цаваа зорцуулж унтах нэрээс хасах зүртэл тэр өнсгөлөн байлаа та мэдэрлээ мэдэрч ирсэн. Бас өөрөөсөө асуух асуулт ер нь таны сэтгэлийг та ер нь юугаар цангаж байна? Та юугаар их цангаж байна? Ер нь сүүлийн үед өвдөхгүй байх гэсэн айцаас айцаа даргасан янз янзын санаа зовлтуудаас болж энэ зүйл байна уу? Эсвэл нөгөө яг бурхны хаанчлалаар их бодогдож байна уу? Танд ер нь зөвлөж өгч юу бодогдож байна? Гэтэл бас нэг зүйл нь хэрэв бүх итгэгч нар яг энэ бурхны хүсэж байгаа шиг түүний зөвхт байдал ба шударга байдлыг хаанчлалыг ерэн хайсан тийм өсөглөн зөрсдөлтэй байсан бол бид тэр хэрэг нөлөөлж чадсан болоо. Нийгэмдээ, гэр орондоо, байгаль хөрштөө та хэрэг нөлөөлж чадсан болоо. Тэгвэл товчлаж үтчих яг нөлөөлөх байсан болоо. Тэгээд эцэст нь ерөнхийдөө гол бидний дүгнэлт нь за Бурхныг ерэн хайх нь бид жинхэнэ сэтгэл хангалуун байдлыг авчирдаг хана шүү дээ. Жинхэнэ сэтгэл хангалуун байдлыг Бурхны гэрийн хайх нь замун Христийг хүсэмжлэх хүлээх нь хуучин гэрээний хүмүүс Месиаг хүсэмжилж хүлээж байсан шиг энэ цагийн итгэгч нар Христийн үгийг түүний төгс тушаалуудыг түүний дахин гэрэлтийг та хэрэг хүсэмжлэн хүлээж байна. Түүний төлөө та хэрэг үнсэж зангаж байна. Хизээд ирэх юм мэдэгдэхгүй хамаа авах, над хамаа авахгүй өнөөдөр надад өөр ажил байна гэд таны зүрхтэл чинь түрч таах юм биш биз. Ямар нэгэн зүйлээр. Харин тийм биш. Христийн дахин ирэлтийг та хүсэн хүлэмжилж яг энэ үнсгэлэн хүн шиг тийм зүрхтэл танд дээр байна уу? Тэгээд таваас шалгаарай. Тэгэхээр ер нь Христийг хараг итгэж амжааг байгаа хүмүүст тань хэлэхэд бол Христийг хүлээж авч түүний үгээр түүгээр хангагдж тэжээх нь бол энэ бол зөвхөн би таны сэтгэлийн хэрэгцээг хангана. Таны сэтгэлийн төрөлтийг хангана. Тэгэхээр ергөөдөө бид нар базаад ярих юм бол зөвхөн байдлын төлөө өсөж байгаа хүмүүс гэдэг нь
Сэтгэлийн үнд сэтгэл хангалуун байх эрийн хайж байгаа хүмүүс ерөөлтэй яа гэсэн л утгатай. Сэтгэлийн гүнээс тэрэг сэтгэлийн гүнээс ямар нэгэн зүйлээр дутагдаад байна. Тэрэг эрийн хайж байгаа хүмүүс ерөөлтэй гэж бид ойлгож болох юм шүү дээ. Яг л тэдний хангалуун болгооч болох нь хангалуун болох болно. Тэхин хангалуун болгож байгаа гэхээр энэ бол бурхнаас ирдэг хангалуун байдал. Бид нар өнөө хэд хичээлээ бид нар гол ойлголт. За яагаад гэдэг асуулт бид нар тавьсан байсан. За яагаад тал мэсэх өстэй гэж гээвэл бид сэтгэлдээ сэтгэл хангалуун байдлаа бид ерэн хайж бүрэхийн тулд бид түүнийг бурхан дээр хэрэгтэй. Өөрийгөө хаоснаар энэ бүх байдлаа хаяад яагаад бид өсөх ёстой юм бэ гэхээр зөвхөн байдлаар өсөх ёстой юм бэ гэхээр санаа зовх хариу үндэснүүд ерэн хайдаг ууж идэх хүмүүсийг зүхэ энэ сэтгэл хангалуун байдлаа сэтгэлд өөрн гэдэг бодлоо хаяад бурхнаар өсөж цангах хэрэгтэй. Ингэвэл бидэрт нөгөө 90 хайгаад байгаа тэр бүх зүйл нь нэмэгдэж өгөх болно. Гол нь тэр бурхнаар бидэрт сүнслэг байдал бидэрт бүрээд ирэх цагт бидний тэр санаа зовд 90 хайгаад байгаа зүрх зүйл байна. Бидний амьдрал дээр тэр хөвгдөнө. Энэ бидний 90 хайх шалтгаан биш. Бидний зүгээр үр дагавар үрж юмсэн гэсэн үг. За өнөөдрийн хичээл маань ярэхэд энэ зөвлөлд тантай ойлгомжтой байв уу? Та ойлгосон зүйлгээ бодлоо бас эзэн бурхандаа хандан залбир цаая. За. Бурхан минь дандаа баярлалаа. Тэгээд өнөөдрийн хичээлээр дамжуулж. Өнөөдөр бидний өрхөр амьдралд хүм бол итгэж хүм болгоны зүрхэн төрхөр өөрөөсөө асуул маш их олон асуултууд бид өөртөө тавьж байгаа. Миний өнөөдөргийн байдлаар зүрхт минь юугаар дүүрэн байна? Таны зүрх байдлаар бүрэн биш байгаа болвол эзэн бид бүх зүйлийг эзэн та бидний сэтгэл байдал дээр бидний хүнхээр эзэн та өөрийгөө олж харахад та тусласан надад баяр талархах эзэн мэрэ. Тэгээд бид нар үнэхээр зүрх байдлаар бас маш өөр өөр зүйлийн талаар зүрхэд бүрэн байлах гэж түүгээр өсөж цангаад байсан бол эзэн мэрэ. Яг энэ цаг хүчтэй үнэхээр бид ухаардаг гэсэн надад баярлалаа. Тэгээд бидний ерэн хайж авах зүйл бол үнэхээр бүхэл зүрхээрээ таны үг тушаал таны хаанчлал зүвт байдлыг бид ерэн хайхад та бидний хүзэрд оч. Та өөрийн ариун сүсээ бидний хүнээр дүүргэж өгөөч. Ариун сүсээрээ. Үнэхээр цангасан хүн байвал над руу ир. Бид энэ Есүсийн нэрээр хэлж байгаа тэр ариун сүсийг хүлээж авах тэр уриалгыг бид өөртөө хүлээж авч байна гэсэн юм байна. Бидний сүнс бүр үнэхээр ботогдмал байна, гачигдмал байна, хоосон байна. Та бидний үнэхээр нэчлээ тэр цуврал хичээлүүдэд дамжуулж бидний сүнсийг хэрэгцээг удаа ингээр дүүргэж өгөөч. Бидний сүнсний хоосон ядуу байдаг, гашуудж байгаа байдлыг энэ бүх зүйлээр зүрт байдаг өсөж сангаж байгаа энэ байдлыг эзэн тань юугаар эзэн та өөрөө дүүргэж өгөөч. Тэгээ өнөхөр энэ хичээлийг хүмүүсээр сонссон хүн бүр дээр танаас ширүүлэн дүүрэн байх болтугай. Есүсийн нэрээр залбирлаа. Баярлалаа.